Арай босоорой. Яа. Хүүгийн памперс дуусчлаа. Памперс нь дууссан уу? Харин тэглээ. Харин ямар ч сурч явсараа байрын төрөсийг хийсэн шүү дээ. Хөөе, хараа ямар мундаг юм бэ? Юу харин сайхан хоол мол энэ харин гарыг та. Над гарыг та ажилтаа тий. Юу? Хүнс байгаа юм аа. Байхгүй. За. Юу за надад шүү мөнгө зээлчих. Юу харин танахнаас нэг төрхөн мөнгө зээлчих юм байхгүй харин орой өгч. Байхгүй шүү дээ. Одоо нөгөө хэдээс мөнгө асуухаар миний харил мөн л шүү. Уг нь хайр нь ажилласаа гарахгүй чам тэмтэйсэн бол. Үгүй ээ хүүгчтэй. Харин чиний харыг бат даа штэ. Харин чадна. Чадна штэ харин. За хүүгөө өмсчихэд явнаа. Хөөе, сайн байгаа. Усны хийгээл гэртээ хамраалт нялуураа суугаад. Сайн байна уу? Дээшээ суул та та. Дээшээ суугаа штэ. Үгүй чи ажил төрөлдөө гарахгүй юм уу? Одоо яг явах гэж байна. Шигтэр бас нэлээ оройтч ирээ цаг жоохон унтчих. Оройтхгүй яах чи. Үгүй чи амарч яах чи. Гүнэ хүүхд чинь төрсэн байгаа юм биш үү? Чи мөнгө төгрөг олдгүй юм уу? Чамд өөрөө юу байгаа? Байр маяр байгаа юм байхгүй үсттэй. Ахаа. Үгүй чи ажил төрөлдөө сайхан явж исэн охиныг чи авчираад чи жаргаана гэд энд авчирсан байгаа үсттэй. Юу юу ч болоо юм. Хөш, бэлгүүнээ чи миний ганцхан эмэгтэй дүг авч суусан байхгүй ойлгож байна уу? А ядаж хоолунд идсэн юм уу? А? Үгүй чи юу хийгээ зогсоод юм гараач чи ажилдаа яваа чи. За за. За харин явлаа. Баяр. Баяртай. хараа. Явчих. За, баяртай шүү. Яаж юм арчаагүй залуу нэр. Тэр олон залуучууд байна. Яах вэ нэр? Би бүгд анхнаасаа чамд хэлжсэн шүү дээ. Үгүй ахуулчихаа. Хүүхд бол яах вэ? Дахиад олдсон шүү. Хүү яхаа. Та одоо юу яриад байгаа юм бэ? Гэхдээ миний амьдрал юу танд ямар хамаатай юм? Миний хүүхд алдаа биш ойлгож байна уу? Үгүй харин чиний төлөө л хэлж Гэхдээ та миний төлөө ерөөс юу ч хэлэхгүй байна. Та дандаа муухай юм хэлээд та зүгээр явчих. байна. Өө за за за. за. Ойлээ. Миний дэдэгтээ ингээд тайвшраа бодоод үзээрэй зэ. Тэгээ үнэхээр мөнгө төгрөг хэрэгтэй бол хэлээрэй би чамд одоо өгнө шүү дээ. Яах гэж юм арчаагүй. Нүгч ээж тэрс хамгийн том бэлэг байхгүй юу? Тий. За, Хүү сайн уу? Юу байна хөө? Тайван да. Би сайн уу? Сайн сайн сайн. Аль сайн уу? Ээ, сайн сайн би явж л байна. Манай хүн харин чамайг нэг эргээд ирээч гээд. Тэгсэн харин нөгөө нэг авахтаа юм аваад ороорой гэсэн найз нь мартаад ороод ирч. За яах вэ? Яах вэ? Хордог үстэй юм. Зүгээр зүгээр зүгээр. За, за, за. Манай залуу бүр том болсон байгаа зү. Зү янзын том болсон байна шүү дээ. Би найз нь би сайн. Дайчгүй За сайн. байна. за за. Жохон жин нэмчихэж өгөө юу? Яас. Гэт чи татарсан уу? Хүү Өө. Гайгүй. Баадагнахгүй бол татарахгүй ш наа чи. Амар унцсан байна шүү дээ. Гайгүй л үгүй. Тий. Цөхмөгчийн арилаагүй л байгаа. За одоо төрсөн юм чинь дээ тий. Уулын ч миний найз сайхан хүүхэн байсан да. За за за. Танаа хүн байхгүй юм уу? Байхгүй л. Миний найз бол нь ажиллаа хийж исэн бол сайхан амьдарч байхгүй. Тийм ээ. Одоо ч гэрээ явгай төрхөнд шиг ч юм шиг жоохон царай алдсан л. За за тэр ч одоо над ямар амаах вэ? Найз нь одоо танаа хүн байхгүй бол харилаа шүү зэ. За за. За би одоо орох зэ. Найзтай. За за зүгээрээ тий. Хараа. Хүү хараа. Ба. Ганцхан баа. Хараа. Ямар их юм авцсан юм? Тэр яах вэ? Хариу. Яасан? Өстэй. Азтай зүйл тохиосон. Азтай Яасан? сони юм болсон. Яасан? Үгүй би яахгүй арай. Хүүхдийнхаа нэг чиг авахгүй дэлгүүр л орсон байхгүй юу? Тэгсэн чи нэгэн үнээр хоёрыг авцсан. Оо ямар гоё. Энэ хараа Япон жих Монголд ороод ирсэн гэж. Тийм үү? Энэ Япон стандартыг хангасан. Одоо дэлхийн бүх одоо стандартуудыг хангасан. Энэ гоё жих чинь сайн жих. Одоо тэгээ манай хүүгийн нөгөөний зүйлээ арьс марьсан одоо харшин маршин өгөхгүй. Энэ төр юм гаргахгүй. Ямар айтайхан юм тий. Тий. Тэгээд юу байд юм бэ хараа? Тэгээ шингэнийг ингээ одоо хальж урсчдаг штэ. Тэрнээс бас хамгаалсан технологи мөнгөлөгтэй тийм сайн жих гэж байна хараа. Тэр нь би авчлаа. За за за. Аа үстэй. Юу хараа хараа. Хоёр төрөл байт юм байна. За. Өмсдөг, наадаг. Харин хоёр талаас ойлгоос нэг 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 яваад ирсэн. Байна. Тэгээ харин болоогүй. Энэ хараач. Энэ нэг хүүхдээ ой тогтоол те. Одоо юуг сайжруулах юм тоглоом гэж эвлүүл тоглодог тоглоом. Аа манай хүү тоглох нь шүү дээ. Удахгүй наач та аав тагаа тоглоомын заа манайг ингээд эвлүүлээр суулж юм. Энийг өгсөн. Тэгээд хараа бас болоогүй, болоогүй шүү, болоогүй шүү. Ийм хоёр юм. Хоёр сайхан. За за. За одоо л наач. Тэгээ яац биш барай заа. Юуг хүнсээ цоглол сайн. За. Хүнсээ бас авчлаа. Жохон мах ногоо могоо харинаас авчлаа. За. Хүүхдүүд аа. Өөш өнөөдөр яг л юм аваагаа төрөөсөн байгаа шүү дээ энэ сте. Хараа. Хм. Чи хүүхдээ олсондоо харамсдаг үстэй. Чи юу яриад байгаа юм? Юу гэж хүүхдтэй олсон дун харамсах тий. Хараа чи энэ боддоо хараа. Чи одоо бурхнаас одоо чи хэвтэрд ирж байгаа. Одоо амар том бэлэг байхгүй. Одоо хоёр нь хүүгээ олсноос хоёулын хоёулынх нь амьдрал юу төхөв? Шинтэй боллоо. Тэмцтэй. Байртай боллоо. Амьдрал дэвшилж юм. Төрөөсөө байрч гисэн одоо яах вэ тэмцтэй. Харин тэгэл юм болгон зохицуулах гал гүгэл шүү дээ. Хүүхд чаараа чи баар бурхнаас эрэхтэй л ингээд өөрийнхөө гэсэн үнс хувцастайгаа ирдэг гэж байгаа байхгүй юу? Үнэн л байгаа зү. Энэ хүч аав зөндөө юм адил гэж байгаа зү. Харин ер нь хүмүүсийн юу гэж ярих нь чивтэр ерөөс хамаахгүй. Энэ чивтэрийн л амьдрал бид гурвын л амьдрал болно шүү дээ арай тийм үстэй. За. Харин болгон заа юу. За зүгсээ. Болоол юм ярих юм. За тэгвэл харин Ой, нэг мартсан шүү арай би. Би харин энэ уутыг хайж болохгүй шүү заа юу. Би Яаж вэ? цуглуулах гэж байгаа. яаж юм? Одоо энийг авсан газараасаа би буцаагаад 10 уут авчиад өгүүлэн шүү дээ. Надаа бэлэг өгнө. Ямар? Харин ямар байл гэж бодож байна. Хүүхдийн бантангийн сав. Амар гоё шүү дээ. 20 уут авчиад өгвөл юу өгнө гэж бодож Юу байна. вэ? Хайруулын тавг. За за. Миний цөөнгийн хүүхдийнхаа бантангийн ойлгож байна уу? За. Тэгвэл би Энэ хоол ич. зараа. Би хүүхдээ харж заа юу. Хань минь Миний хань Хань минь Миний хань Цэцэг цасны рэнчдүүд Чиний миний гулсан ханилсан Чихэртэй давстай амьдралын дарсыг Уазлэгсэн хосгүй амраг хань минь Миний хань хань минь.